2021 оны 12 сарын 29-ний өдөр буюу Монгол улс үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоос сэргээсний 100 жилийн ойн баярын өдөр Монгол улсын төрийн тэргүүн, Монгол түмний эв нэгдлийн бэлгэдэл, Монгол улсын ерөнхийлөгч захиагийн элбэг доржийг зарлиг буулгасны дагуу Монгол төрийнхөө тулвын галыг бадраахаар хуран цуглаад байна. Энэ галаа бадраахын тулд төрийн ордныхоо төв дунд нь 15 ханатай, 12 баганатай оосор бүчгүй орд цагаан өргөөг барьж, түүндээ төрийн тулын галыг бадраах жинхэнэ Монгол тулга буюу гурван хөлтэй, гурван бүслүүртэй хэрээ хошуугүй Монгол ган тулгаа залсан байгаа. Түүнийхээ ойруулаад есөн хөлт цагаан тугаа залгахыг бэлгэдэж суурийг бэлтгэсэн байгаа. Суурийг бэлтгэж өгөхдөө хорвоогийн нарт ертөнц 9 гаригийг бэлгэдэж нарны 9 аймгаар бэлгэдэж суурь хийсэн байгаа. Голынх нь суурь нь том байгаа. Тэр бол энэ 9 аймгаас, нарны 9 аймгаас ганц амьдралтай дэлхийн учраас дэлхийг бэлгэдэж томоор хийж өгсөн байгаа. За, монголчууд морин туураагаараа дэлхийг тамгалсан бол ирээдүйд нисдэг бор морьтой өсөн захтаа ертөнцийн 8 гаригийг тамгалж бэлгэдээд үлдсэн 8 гариг дамь мориныхоо туурайг сийлж өгсөн байж байгаа. 9 гаригийнхаа дор нь монголчууд 9 эрдэнийн орон бэлгэшээдэг учраас 9 эрдэнэ залж өгсөн байж байгаа. Энэ бол Монголын гал гулбат учраас гал гулбат болсон тулынхаа дор Монголынхоо нийт 21 аймаг, Улаанбаатар хот, Монголынхоо сайхан сайхан нутгуудынхаа газар шорооны дээжийг залсан байгаа. Өвгөд хэлдэг: урмаар дутсан хүн нэг зэвэрдэг, галаар дутсан тулга нэг зэвэрдэг, түмнээр дутсан төр нэг гэсэн үг байдаг. Тэгвэл урмаар дутсан хүндээ галтай үг хэлж зэвийг арилгая. Галаар дутсан тулгандаа галаан мөрдөж зэвийг арилгая. Түмнээр дутсан төрдөө түмнийхээ галыг илгээж зэвийг арилгая гэсэн үгийг бэлгэдээд галаа өрдъё. Хурээ, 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 хурээ. За, тэгээ бас Монгол ёсоо бодож Монголынхаа гал гумтыг Монгол чүлэнзээрээ адраана. 20 жилийн өмнө Сүхбаатар аймгийн Чүлэнз үүдэн шүлэнзээ. За, та Сүхбаатар шүү. Сүхбаатар аймгийн Зуун зуунаар дэлгэрсэн хөрсдийн шаргал энгэр дээр жаран жарнаар бадмалсан хөхөн Монголын гал гуламт бадарч байна. Эвийн хичээж илч хүчээн бадрааж эх орноо эрхтүүлцгээе. Монголын сайхан орон үүрд бандан бадаргэ. Хурээ! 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 Аргалын утаа үргэлсэн малчны гэртэд төрсөн би атар хээр нутгаа өлгийн минь гэж боддог. Цэнхэр манан суунгэлсэн алсын барааг ширтэхэд цэлгэр сайхан нутгаа сэтгэл бахтан харахад хүлээж байгаа салхи нь үнсээд ч байгаа юм шиг, өршөөлт ээжийн минь гар элээд ч байгаа юм шиг, энэрэнгүй сайхан санагдахад элэг зүрх минь догдолж хосгүй баярын нулимс хоёр нүдийг минь бүрхдэг. Сайн үлс бүхэн үргэлжил дэлгэрч байг. Монголын төрийн гал бадарлаа. Хурээ! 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 Дээд тэнгэрээс заяаж төрсөн эзэн Чингисийн үр цацаа. Мөнх тэнгэрээ шүтэн биширч, Монгол тавилангаар хорвоог чимж, малчин заягаа дээдлэн амьдардаг монголчуудаа. Монголын төрийн тулгын гал мандан бадарч монголчууд мөнх тэнгэртэйгээ дахин нэглээ. Хурээ! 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 Хурээ. Хэн чанга хашгирсан. Баярлалаа. Эдрисийн жавраар салхисэрсэн азарган чонын гүйдлээс Исгэлэн үдийн аагам наранд шилгээсэн агсал хулангийн үүсэнээс ихэр говийн бөөрөнд дээшсэн анхил бөрөөсний үсрээнээс ивээл тогтворгүй хөдлөн дүүлсэн аварга бүргэдийн жигүүрээс их ол зомог их эрч хүчийг бэлэгшээн та бүхэндээ даллан дуудан ерөөе Баторших болтугай. За, эндээ бид нар бас нутаг нутгийнхаа модны дээжийг авчирсан байгаа. 21 аймаг, Улаанбаатар хотынхаа модны дээжийг бас далдаа өргөё. За, хамт яв. Бид нар яах юм бол? За. За. За ингээд дандаа бүр хичээ. А дараа дараа. За баярлалаа. Үүсэн бичээсний татлагаас эртний найраг цацраг шиг үлэмжийн чанар гүнжийг Арважаа хотод наадуулах шиг үүлэн чамдын чөлөөнөөс Есүхэй баатар даллах шиг үлгэрийн хан барь шувуу ерөөл шившин дэлх шиг нэгэн тийм аялгуу дуу байна та бүхэнд зориулаач хэмээн Балтай Монголын гавьяат дуучин Самандын Жавхлан өрье. За ингээд өнөөдрийн төрөлцөн ирсэн үндэснийхээ эрх чөлөөний 100 жилийн ойг тэмдэглэж байгаа нийт Монгол.